Эйгүү улсын хурлын 2016 оны сонгуулийн 49-р тойргийн 5-р хэсгийн хорооны санал авах үйл ажиллагаа 10:00 минутанд дууслаа. Тэгэхээр цаанаас автоматар саналын одоо цагм хуудсны энэ код бол автоматар хаагдсан байгаа. Эйгүү хаах кодыг бол одоо мэрэгчлэн хийж байна. Эйгүү яг 2016 оны улсын хурлын сонгуул болоод нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул 5-р хэсгийн хорооны санал авах байрны нийт дүн 70.25%-аар ийхүү дуусч байна. Одоогээд ийхүү цахим мэдээллийн санг хаасны дараагаар иргэдийн саналын хайрцгийг бас нууц кодыг хийж хаах хэрэгтэй байгаа. Улсын хурлын 49-р тойргийн 5-р хэсгийн хороон дээр 2471 сонгогч санал өгөх байсан. Үүнээс 70% нь буюу 1757 хүн санал өгсөн. Яг одоогийн байдлаар бол одоо бид нар дүнгээ нэгтгэж чинь сонгуул амжилттай ямар нэгэн хил амгүй те зөрчил дутагдалгүй сайхан болж өнгөрлөө. Шүтрийн байдлаар явуулын одоо саналын артгаар хичнээн хүнээс санал авсан бол юу гэдэг ажиллагчдаас ямар нэгэн гомдол санал ирсэн юм бэ? Тийм. Явуулын санал хайрцагаар манайхаас 7 хүн саналын артгаар санал өгсөн зөврийн артгаар те. Тэгээд ажиллагч нар бол ямар нэгэн гомдол гараагүй. Ажиглагчийн хувьд энэ удаагийн сонгуул энэ хэсгийн орон дээр хэр амжилттай явагдав, ямар нэгэн зөрчил алдаа дутагдал гарбуу, иргэдийн оролцоо хэр вэ? Та юу гэж бодож байна? Энэ 5-р 2-р 5-р хэсэг дээр сонгуулийн үйл ажиллагаа өнөөдөр цагтаа эхэлж, цагтаа хаагаад зохион байгуулалтын хувьд сайн байлаа. Нийлдэг авсан зөрчил байхгүй, хуулийн дагуу намуудын ажиглагчид бүгд ирсэн. Ийм зохион байгуулалтаа тэгээд ажил дууслаа, сая дүнгийн хилж өгөөд дордорын ажиглагчтай юу яаж ах шиг байна, сэтгэл амарч ах шиг байна. Ийм л өндөө одоо тэгээд өөрөө баах уу? Сонгуульд оролцож байгаа иргэдийн итэх оролцоог та яаж харуулна? Оролцоог харлаа сайн байна. Ер нь энэ одоо ингээд зохион байгуулалт бол хуучин бол одоо нэг том дүүрэг дээр ингээд хийдэг байсан. Одоо энэ чинь энэ жилийн зохион байгуулалт бол маш сайн байна. Энэ иргэд хөдөлмөрчдийн дунд ойрхон хэсгүүдийг бол одоо ойртуулж хэсгийн орнуудыг ойртуулж өгснөс хөдөлмөрчдийн идэвх бол маш сайн байна гэж би харж байна. Улсын хурлын 2016 оны сонгуулийн 49-р тойргийн 5-р хэсгийн хорооны санал авах үйл ажиллагаа 10:00 минутанд дууслаа. Тэгэхээр үзэгч та бүхэн энд нийт санал өгөх хүмүүсийн ирсэн байдлыг одоо харж байна. Тэгэхээр улсын хурал аймаг нийслэлийн иргэдийн төлөөллийн хурлын ирсэн тоогоор харуулбал энэ одоо 5-р хэсгийн хороонд нийт улсын хурлын сонгуулийг 1757 хүн өгсөн байна. Мөн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул 1756 гэсэн тоо гарсан байна. За мөн түүнчлэн статистик тоо баримтыг сонгогчдын насны ангиллаар мөн харуулсан байна. Статистик тоо мэдээллээс харахад 18-25 насны нийт 273 иргэн санал өгсөн бол 26-40 насны нийт 833 иргэн, за мөн түүнчлэн 41-55 насны нийт 456 иргэн санал өгсөн бол 56-аас дээш насны 195 иргэн санал өгсөн байна. Энэхүү санал авах үйл ажиллагаа хуулийн дагуу албан ёсоор одоо өндөрлөж байна.